Тэгээ аавынхаа төрсөн өдөр зориулж хийсэн. Хоолонд суугаад зөндөө тэвчээр сурсан. Сүүлийн хийж явснаар зүйлтнийхээ цожийг хийж сурсан гоё охидууд дунд ингээ аймар гоё байгаа гоё багштай. За, энэ болохоор энэ зүүлтээ Анахаа захиалгаар хийсэн. Хайр гэж нэрлэх. Яваад энэ ерөнхийдөө struggle хийсэн. Энийг болохоор найздаа зориулж хийсэн. Гэхдээ би өгөөгүй л байгаа л даа. Гэхдээ би өгнөө. Игэм, одоо юу хийж байгаа вэ? Би бол одоо шар тэмдэглэлээр бугуйвч хийж байгаа. Ширээн дээр байгаа юмнуудаа танилцуулаач. Энийг бол бэх гэдэг. Ачаар энэ ингээд тасална, хайчна. Би одоо зүүлт хийж байна. Би өмнө ийм хос бугуйвч хийж хийсэн. За, клубт байхдаа юу юу хийсэн бэ хоёроо? Зүүлт, бугуйвч, арм, эмх хийсэн. Би зүүлт хийсэн. Би болохоор хоёр зүүлт, хоёр бугуйвч. Тохиолж ирсэн хэцүү зүйлүүд байгаа юу? Түр ингээд газар асгарсан. Түүхэд Аа, бүгдээрээ бас л түүхдэг. Зарим нь хаягдаад. Хайрын шүрэг шатдаг.